Сайн байцгаана та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргье. Энгийн яриа 3 подкастын маань 3 дахь дугаар энгийн яриа биш аимшиг яриа болох юм шиг байна. Тэгээд өнөөдрийн 3 дахь дугаараар манай ихнэр үндсээ маань та бүхэндээ нэгэн болсон явдлын талаар ярих гэж байна. Ярьж өгч байна. Ярьж хөр бэлдсэн байна. Тиймээс энэхүү болсон явдал мэдээж хүүхдэд болон жирэмсэн эмэгтэй хүмүүс хит мэдрэмтгий наачих хүмүүст л зориулдаг байгаа учраас та бүхэн тийм зүйлс сонсох дургүй юм байв л энэ подкастыг энэ удаа даалгасаарай. За ингээд олын уурчлалгүй ярианд орцгоё. Сайн байна уу? Бүгдээрээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд анх удаага ярьж байгаа болохоор алдаатай зүйлүүд гарч магадгүй. Тэгээд үүнийг хэлсэнчлэн эмзэг мэдрэмтгий хүмүүс сонсохгүй л зүгээр. Ягаад гэвэл энэ удаа би нөгөө нэг цуврал уршин талаар ярих болно. Цуврал урч халлагын талаар ярих. Тий. Тэгээд хүн болгоны яриад байдаггүй Казахстан улсад болсон хэргийн талаар ярих болно. Шууд хэрэгтэй орё. За энэ хүү хэрэг маань Казахстан улсын Үзэнгаш гэдэг хотод болсон. Тэгээд хэргийн эзэн бол Николай гэдэг залуу байгаа. Николай 1952 оны 12 сард Казахстанны Үзэнгаш гэдэг хотод төрж өссөн. 5 хүүхэдтэй айлын 4-т хүүхэд нь болж төрсэн байдаг. Тэгээд ямарваа нэгэн баг насны зүйл гэдэг юм бол одоо ер нь хийх зурлал урчид чинь нөгөө нэг гэр бүлийн хүчрхээлэл ч юм уу нэг тиймэрхүү байдал одоо нөгөө сэтгэл зүйн альсгүй бол багта хүчрхээлэл үрчижсэн ч гэдэг юм уу тиймэрхүү хүмүүс чинь ихэвчлэн зурлаллах ч юм уу альсгүй хүн алах магадлал их байгаад байдаг. Багта нөгөө сэтгэл зүйн ямарваа нэг юм дарамт авчсэн бол тэр нь томроод илэрдэг тийм альсгүй бол нөгөө нэг амтан тамаж бас ташаал авдаг хүмүүс байдаг. Тэд нар ч юм бол бас магадлал айгүй өндрэдэг. Тэгээд тиймгүүд энэ хүний хувьд л тийм зүйл огт байгаагүй. Бага насных нь үйл явцыг энгийн гэж үздэг. Бусдад талал дурж байна. Тэгээд тиймгүүд Үзэнгашийн хаан Төмөр замын сургуульд өсөр насаа өнгөрөөсөн. Тэгээд дараа нь хими тийм нүний цэргийн ангид албахаасан. Тэгээд албахасныхаа дараа болоод жолооч болох гэж үзсэн боловч чадаагүй. Тэгэд мөн их сургуульд орох гэж үзсэн боловч бас чадаагүй. Гэтэ энэ ямар ч нэг баг насныхын зүйлтэй бол холбоогүй гэж үзтгэ юм лээ. Тэгэд их сургуульд орох гэж чадаагүй. Тэгэд энэ хугацаанд олонгод нөгөө нэг маш их хар ажлыг хийсэн. Цахилгаан ч юм, барилга ч юм, загас ч юм. Тэгэд ингээд айгүй их ингээд хар ажлуудыг бүгдэнгийн ингээд хийж явж байсан ч гэсэн айгүй тийм цэмцгэр залуу байсан. Баяр ингээм билээ. Ийм ажлуудыг хар ажлаж хийдэг юм билээ. Тийм үү. Тэгэд тэгэнгүүт нөгөө нэг одоо нөгөө айгүй цэнцгэр үсээ байн гой засуулдаг айгүй цэвэрхэн хөвцдөг тийм залуу байсан. Тэгэд одоо ингэж энэ тэргүүр газар сайгүй болвол энэ хар ажлыг хийж явсан. Тэгэд ингэж явсныхаа дараагаар 1977 онд буюу 25 настай да Казахстанныхаа Үзэнгаш гэдэг хоттой эргэж ирсэн байгаа. Тэгэд эргэж ирснийхаа дараа олонгод нөгөө нэг гал командд ажилд орсон. Тэгээд тиймүүд гол командч яг нөгөө нэг Монголоос бусад оронд айгуу цалин өндөртөө. Тэгээд тэгээд тиймүүдээ нөгөө нэг айгуу их мөнгөтэй болж ихэлсэн. Тэгээд мөнгөтэй ослохынхаа хэрээр нөгөө нэг шоу цингэнд айгуу их донт чихэлж ирсэн. Тэгээд одоо энэ Николайд бол энэ мөнгө шоу цингэн айгуу бол нөгөө нэг муугар нөлөөсөн. Өөртөө таалагдсан. Тийм. Гэтэ өөрөө бүр энд айгуу донцсон. Хон барь айгуу их цохиолдог болсон. Тэгээ найз нөхөд сүултээ бүр одоо ингэ танихгүй юм ч юм уу тийм. Ингээд хамаагүй орж ирж болно аа гэд. А ингэж явж байхдаа одоо ерөөдөө шавж болсон. Тийм. Ингэж явж байхдаа тэмбүүгээр өвчлөөд тэгээ тэмбүүгээр өвчсөн нь бол эмхтэн үнэг маш их буурдаж эмхтэн үнэг үзэн ирж гэлсэн аа. Эмхтэн өөрийнх нь хов хүнийх нь бодол олонгот ийм байсан. Эмхтэн хүн бол хинч биш. Ямар ч бид нар бол эрэгтэй хүмүүс ямгцтэй өөрөх өстой эмэгтэй хүн бол хинч биш гэдэг тийм ойлголттой тийм хүн байсан. Хамгийн анхны эрэг гэвэл 1979 оны 1 сард болсон юм байна. Тэгээд яг нөгөө нэг сарын хідэн гэдэг нь бол тодорхойгүй. Гэтэ ямар ч нэг сарын ихэр юм уу дундуур гэж үздэг. Тэгээд яг нөгөө нэг баригсныхаа дараа болонгууд яг хідэн гэдгийг санахгүй байна гэж хэлсэн байдаг. Зүгээр нэг гадаа агаарцлаад явжсэн чинь орой сэлсэл явжсэн чинь нэг цаа нэг эмхтэй хүн алхаж идэг. Тэгээд ямар ч эргэлзэхгүйгээр бол
гэмтэй л гэж бодсон. Тэгээд араас нь гэтж очиход нөө эмхтэн араас нь хүн дагаад байгааг мэдээд цухтах гэсэн боловч чадлахгүй нөхлөйд баригдсан байдаг. Тэгээд нөхлөй нь олонгоч шууд эмхтэйг нөгөө нэг орилж хашгаруулахгүй одоо нөгөө тэр жоохон зэлүүд талч гэсэн тэг хүн амьтаа ингээд дөнгөрөх аюу их магадлалтай. Тэг тийм болохоор нөгөө эмхтэйгээ баймлаад Германд нь явж ирсэн жижиг хутгаараа бол артерийн суцсан цуссан байдаг. Тэгээд нөгөө нэг эмхтэй хүн чинь артерээ цусулчихвар аюу их цус гарсан. Тэгээд тэр цус нь олонгод хэд юм цус урсахыг хүсэж очиж цус нь ууж эхэлсэн ба. А тэгээд бежэтл цаанаас нөгөө нэг автобус ирж ирсэн. Тэгээд нөгөө нэг хүн амьтанд баригдчихгүй мэдгэдэггүйгээд эмхтэйг бол доош нь чирч аваачаад бүх дэлгөөд автобусыг өнгөртөл нуусан байгаа. Ямар ч хүн мдээгүй. Снега шат бол тэр орой тийм аимшигтай зүйл болж байгаа гэдэг ихэнч мдээгүй. Мөрчилж эхэлсэн. Тэгээд өгсний хандаран цусын нугаад мөрчлөөд хамаг одоо нөгөө нэг яг амтан шиг л стик нэмэх слаж авч байгаа юм шиг мөрчлөөд цүнхэндээ хийгээд одоо нөгөө биений хам зарим хэсгийн тэр ойд үлдээгээд зарим хэсгийн цүнхлээд гэртээ үрж ирээд стик нэмэх шиг бүгд ингэ жижиглээд өөх тос булчингаас нь салгаад тэгээд зарим махын олонгууд стик нэмэх шиг махны машин хүртэл хийж жижиглсэн хамгийн амар гэдэг юм уу өөрөө мэдлэгч гэж байгаа. Өөх тосыг ялгаж аваад маш удаан чанаад тос гаргаж аваад тосыг нь тостон савлаад биенийхэн зарим нэг хэсэг нь бол нөгөө даршилсан өгөрцөд дарж мартаж байгаа гэж даршилж авсан байгаа. Махандаа амт оруулахын тулд перц одоо амт эсэнчтэй амтлагчаар амтлаад өөрийнх нь тэр тосоор нь шарж болгож ийцэн. Их үедээ болонгууд нөгөө нэг агай их юу атгасан ба хүчээр зүтдэг гэсэн. Өөрөө татлах юм. Хүчилж одоо нөгөө нэг тийм гачл юм билгүй дээ. Нүн хайран цус алдуулахгүй уусан гэдгээр ч одоо тийм өөрөө тийм сонирхолтойч гэх юм уу? Нэг тийм. Ганибалис. Ганибал юм байна. Тийм. Ингээд бүтэн сарын турш ицсэн гэж байгаа. Хинт ч үлгүй ганцаархан гэж ицсэн гэж байгаа. Хинтээ өхөд тэрх юм уу? Тийм. Тийм сонирхлээс оны 1 сарын 25-нд эмэгтэй үлдэгдэл цогцыг цагдаа нар ойгоос алсан байдаг. Гэхдээ цагдаа нар маш их зүйлийг хайж нэгж хичээж бүх хүч чадлаа ингээд гаргаж ирсэн боловч харамсалтай хэргийн уулах мөр сэжүр байгаагүй тул хэрэг маш олон жил тасарсан. Тэгэд энэ хооронд гэдэг юм бол илүү их зүйл болж ирсэн. Эхлоийн илүү их шуугаан дэгдэж хэд хэдийн эмэгтэй амь насыг хохроосон бөгөөд энэ бүгд маш богино хугацаанд болж өнгөрч ирсэн. Бид ихэнх цуврал алуурчдын адил Николаиг хэдэн хүний айм хүрсэл нь бол яг тодорхойгүй байдаг. Ер нь бол 1979 оны 1 сарын 1 сараас 8 сарын хооронд дахин 5 эмэгтэй аймыг хүмүүсэн гэж үздэг хэдий ч яг нэг альбан бус тавар бол 100 гаруй хүний аймыг хүрсэн байж болцсохгүй гэж таамагладаг. Гэтэл яг нөгөө нэг баригдсан илэрсэн тохиолдол нь бол 5 эмэг. Энэ 5 тохиолдлын хувьд гэвэл хохрогч бүрийг анхны хохрогчтойгоо маш төстэй байдлаар салгаж ийдсэн. Тэгээд өнгөд одоо ингээд 8 хүн ингээд талчаад ингээд баригдахгүй яваад байгаа гэсэн хэдиж алтаа гаргаж ирсэн Николаин өөрөө түүний бүх аимшигтай аллах зуга цэнгэл нь дуус хурвалсан. 8 сарын 21-нд Николаин яг яасан бэ гэхээр гал унтрах ангид ажиллаж байхдаа анги дээрээ согтуу байж хагаад ангийнхаа нэслүүтээ маргалтаад нүг залууга буудсан. А гэхдээ энэ залуу нь яг буудуулаад өгс юм уу альсгүй болов амьд байгаа юм уу бичсэн юм уу энэ нь бол тодорхойгүй. Тэгээд энд яг юу болсныг мэдэхгүй ч ямар ч гэсэн тэр өдөр юу ч болсон бэ Николай баривчлагдаж цагдаагийн эхлэлт очив. Тэгээд цагдаа нар Николайд ямар нэгэн зүйл болохгүй байгааг анзаарсан ойролцоох сэтгэц мэдрэлийн эмнэлэгт шилжүүлсэн. Тэгээд Николай клиник ихэд хэдэн эмчнэр үтсэн. Клайн тэр даруйдаа эмнэлэгт хэвцэн бөгөөд нэг жил орчим тэндээ байсан. Харин энэ хугацаанд ердөөсөө эдгэрээг. Тэгээд яг энэ нөгөө хорьцчих хугацаанд нөгөө нэг хүн амины хэрэгт Николайг өгөн сэжгэлж ийсэн. Гэтэл нөгөө нотлох байранд байхгүй ч гэх юм уу альсгүй бол Николайг ерөөсөө энэ хэрэгүүдийг хийсэн гэж цөлөөгөө уучраас мөн тавьж явуулаад исэн. Тэгээд Николайн эргэжлүүд ертөнцид гарч ирснийхаа дараа эргүүлээл нөгөө нэг үдшилэг шаавууд сингэн партигээл нөгөө нэг дуртай бүх зүйлийг хийж эхэлж исэн. А тэгээд эндээ бүр танихгүй хүмүүсийг хүртэл
урьж авшир оролцуулдаг байсан. Тэгээд тэр парад дээр байгаа бүх ууж идэх юм, хоол ундыг өөрөөсөө гаргадаг байсан. Өдөршлөгт нөхөний махаараа хоол идэх байсан. Тэгээд тэр нөгөө нэг агуу олын хүмүүс ирдэг байсан болохоор яг хідэн хүн тэр хүний махаар хоол нь ерөөс тодорхойгүй. Өөрийн мэдлэггүй тэднийг ингээд тоолдог байсан гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд ихэвчлэн танилуд нэрдэг байсан. Гэтэл сүлдө бол бүр танихгүй хүмүүсийг хүртэл үрж тавьж оролцдог байсан. Тэгээд нэг өдөр нөгөө нэг юу яадаг байхгүй. Шууд нөгөө парыгаа хийж явахдаа нэг залууг өөртөө хамт миний өрөөнд орё гэж гуугаад цаашаа ингээд хамтаа гуулаад орсон. Тэгээд нөгөө найзуудгнийгээд нэлен шавуудад нэлийн хэсэг хугацаа өнгөрөөд нөгөө хоёр чинь хоёлоо таг чиг болчихоор гайхаад бүүнөр одоо яасан юм бэ гэж санаа зовоод нөгөө өрөөл хамт орсон өрөөл нь яваад орсон чинь хамгийн аймар нь нөгөө нэг залуу хүн мөчлөөд ижсэн эклэй. Тийм. Тэндээсэн хүмүүс бүгд шоконд ороод бүүнөр байрнаас нь цухтаж гараад бүүнөр бичгэлдэл цухтаж гараад тэгэл одоо амар юм харчиж байгаа шиг чинь мөчлөх хүн мөчлөд байжсэн. Тэгэд энэ бол Николай хамгийн анхны эрэгтэй охирч байсан. Тэгэд хүмүүс цагдаа дуудаад хамгийн амарнд Николай цагдаа эртэл яг тэр газараа нөгөө залууга мөчлөл өчсөн. Ерөөсө цутаа юм уу та гэж бос гэсэн бодол байхгүй. Бүр ингэ донцсон. Тий. Бүр донцсон. Тэгэд мөчлөд өчсөн. Тэгэ цагдаа нарыг хурж ирэхэд Николай шав шалтаа нөгөө хүний ингээ мөчлөд өж шаш. Цагаан нар хүртэл хурж ирээд амар ингээ шоконд ороод бүр яг юу их өстөгөө мэдхгүй ингээ арай гэж өөрснөө ингээ удирдаад юма ингээ мөрдлөхөө эхлүүлж яах явцад Николайн хажуугийн одоо нөгөө айн мод руу зогцсон. Баримтлахгүй юм. Одоо нөгөө шоконд орчихсон яг юу их юм мэдхгүй ингээ паниктай зогсож байхад нь зогцсон юм шиг байна. Тэгээд офицерууд бол нөгөө Николайг ямар ч хувцсахгүй шав шалдан байсан. Ойроо тэг зүцсэн ч. Тэгэд тэр ойдоо ингээд зүхтаад бүхэл бүтэн нэг өдөр байсан. Тэг 1982 оны 12 сарын 19-нд цагдаанд баригдсан байдаг. Түүнийг цагдаад баригдахад цагдаанд бүх сонин сэтгүүл телевизээр царайгийн зургийн бүх хүмүүс цацсан байдаг. Тэгээд түүнийг бол хүмүүс одоо нөгөө нэг энэ олон кимзэмгүй хүнд хийсэн үйлдэлийнх нь хариуд хүмүүс түүний цаазар авахыг уриалж байсан. Тэгэд бага хахтаа нэг гудамжны цолонд хийж хагаад төмөр шүдтэй болцсон. Тэгэд хүмүүс түүнийг бол төмөр саяач гэж хочилж ирсэн. Тэгэд төмөр соёогоор магадгүй хүн зажилж иддэг байсан байхаач гэх юм уу. Тиймэрхүү яриа агиух гарсан. Тэгэд Николайг шүүх хурал ортол нь хүмүүс юу нэг угаасаа ойлгомжтой цаазаар авах нь ойлгомжтой гэж бодож байсан. Николайн шүүх хуралд орох хүртлэх бүтэн 1 жил 20 ангид өнгөрсөн. Бүтэн одоо 1 жилийн дараа шүүх хурал насан. Тэгээд хүмүүс л угаасаа түүнийг насаар нь хорих ч юм эсвэл цаазаар авах ял авах байх гэж бодож байсан боловч шүүгч нөгөө нэг урдны сэтгцийн өвчтөж зафринтэй гэсэн нөгөө дүгнэлт байгаа шүү дээ 1 жил хоригдсан. Тэгээд тийм их нь ухраас нөгөө нэг юу яасан. Бүх насаар нь сэтгц мэдрэлийн нөгөө нь одоо бүр шорон шиг одоо нөгөө чанга дэглэмтэй хорих шиг тийм чанга дэглэмтэй сэтгцэн имлэгт бүх насаар нь хорих ялыг анасан бүх шинжилгээ дүгнэлт дээрээ нөгөө сэтгцэн өвчтөд өөрчлөлттэй гэсэн болохоор түүнийг маш чанга дэглэмтэй сэтгцэн эрүүл мэндийн байгууллагт хорьсон бөгөөд 10 гаруй жил хоригдож явах явцтай хүмүүсийн дунд нь яриа гарч ирсэн. Николай Шарангаас сэтгцэн эмнэлгээс орсон байна гэсэн яриа гарсан. Яагаад ийм яриа гарсан бэ гэхээр яг Николай шиг эмгтэн шүтээг тэгж мөрчилж алдчихсан гэдэг ар арасаа гарч ирсэн. Гэхдээ энэ нь нөгөө нэг Николай биш гэдэг нь батлагдсан азар. Бас дахиад Казахстанд дахиад юм байна. Тийм, тэгэд тэр хүн нь болохоор яаж баригдсан бэ гэхээр бас яг хэдэн үний амьд хүрсэн нь тодорхой. Гэхдээ яг эмгтэжүүдийн Николай шиг мөчлөж алж байсан. Тэр хүний найз нь цаг нарт тэр хүнийг барьж өгсөн байдаг. Тэгэд энэ Николай биш юм байна гэд хүмүүс яасан. Тэгэд Николай 10 гаруй жил бодог нэг системлэгтэй ингээ хоригдсож байгаа шүү дээ. Тэгэд энэ явцтай болонгод нөгөө нэг айгуу сайн байгаад ч юм уу тэгээд нүний бие нь айгуу сайжирсан гэж
үзээд нөө нэг дахин дахин шинжилгээ үүдээд энэ хүн бол нийгэмд гарах боломжтой гэж үзсэн. А тэгээд ингэнгүүт нэг клон шүүхт нөгөө нэг өргөдөл гаргаж явуулсан. Одоо нөгөө нэг сэтгцэн юм арай нөгөө нэг арай нөгөө нэг гайгүй тэмцэцэн имлэг рүү шилжих хүсэлтэй гаргасан. А тэгээд шүүх энэ нөгөө нэг бүх хэмжээний дүнэлт магадлалыг нь хараад нөгөө нэг энэ хүн арай нөгөө нэг зөөлөн сэтгцэн имлэгт хоригдох одоо боломж бүрэн боломжтой гэсний үндсэн дээр шилжүүлэхийг зөвшөөрсөн байдаг. Тэгээд яг энэ мөчөд юу болсон гэхээр одоо нөгөө нэг шилжүүлэг хийж явах явцад машинаас нь шилжүүлж явж исэн машинаасаа өөрө оргсон. Аа. Оргоод одоо нөгөө нэг Орос руу гарлаа гэж хүмүүс нөгөө бодож эхэлсэн. Ягаад гэж бодож эхэлсэн бэ гэхээр нэг найзтайгаа Оросоос ярьсан байдаг. Аа. Тэг яг юу ярьсан нь тодорхойгүй. Тэгээд Николай угаасаа оргцсан гэл нөгөө орон даяар мэдээлж байгаа. Тэгээд Орос очсон хүн аминыг эрг гараад энэ хүн алаад явж гин гэж хүмүүс айгүй хэрдэг байсан. Тэгээд яг тэр нь бол тодорхойгүй яг нотлох баримт байхгүй. Тэгээд асуу үг тодорхойгүй. Тэгээд явж байхдаа Оросод хонь улгаалж хагаад баригадаад. Эргүүлээд одоо нөгөө нэг Орос тэр үг Николай мөн байна гэдгийг батлаад эргүүлээд нөгөө чанга тэглэмтэй сэтгцэн имлэг рүү явуулсан. Тэгээд энэ сэтгцэн имлэгт одоо хэвтээд нилийн утасныхаа дараа 1990 онд одоо 10 дахь хүн амьныхаа хэргийг хүлээсэн байдаг. Энэ нь одоо нэг Оросод явж байхдаа нэг хүн алсан гэдгийг хүлэн зөвшөрсөн байдаг. Тийм. Тэгээ одоо болохоор Николайн 70 настай бөгөөд бүх насаараа сэтгцэн имлэгт хоригдчих байгаа. Одоо болтол амьд үүдэг 9 хүн нэг алсан гэж бүртгэгдсэн боловч сүлд нэг хүн нэ асын гэдэг үлэн зөвшөөрөдний 10 хүн амьны хэрэгэр одоо ингээд сэтгцэн эрүүл мэндийн байгууллагад төрөгдөд явж байгаа. Амьд. А тэгээд тиймгүүд одоо ч гэсэндээ юу яа юм бэ? Энэ хүн бүрээ итгэрс хэзээ нэгэн цагт нийгэмд гарах бүрэн боломжтой гэж эмчлэр үздэг юм байна. Тэр яг сүмө. Одоо гэхдээ 70 настай бүх насаараа хоригдож байгаа. Гэхдээ ер нь бол эмчнэр бол дүнэлтээр итгэрсэн нийгэмд гарах бүрэн боломжтой гэж үздэг. Тэгээд ийм нэг хүний махаар үйлчлэх зохиосон нэг юм залуу бай. Тэгээд арай гажийн тий. Тэр хийдээд тэгээд энэ тэт яалчгүй тэгэл юу л айна л та. Йой тол айна л та. Тэр үйлчлэх дээр хүн шууд мөчлөн гэдэг чинь. Үйлчлэх дээр яа. Тий. Тэгээд хүмүүс орж ирж байхад ямар ч реакц үзүүлэхгүй. Тэгээд цагаан нарыг хүртэл ерөөсөө зогтохгүй нөгөөд бүр хийжсэн юм одоосах гэдэг нэг мөчлөөд бийжсэн гэдэг байхгүй. Шалтгалцсан. Тэгээд дээс нь амар юм гэдэг юм бол түүний махыг удаан чанад гарсан хөөх тосгонд ялгаж аваад эргүүлээ тэр тосоор нь нөгөө өөрийнх нь махыг шарж идтдэг. Дэстэг мстэг ингээд янз бүрийн байдлаар шарж идтдэг. Тэгээд шизофрентэй уг нь айгүй тийм цэвэрхэн цэмцгэр тийм гоё залуу байсан. Тэлэн болгоор харагдчихаа шиг биш л хост. За ерөөхд бол нэг юм их одоо та бүхэнд сонирхдаг хүмүүс нь тэгээд сонсоод тэгээд сонирхдаг хүмүүс нь тий гайхуу сонсноос тэгээд дараа дараагийнхаа бичлэгүүдийг их болохоор дөрөв дээрээ дахиад хийх үү? Ер нь бол би өөр ийм юм айгуу сонсох сонирхолтой юм болсон явдал гэмт хэрэг цуврал алдчихны талаар ингээд сонсох айгуу сонирхолтой байдаг надад. Тэгээд би өөртөө адилхан ингээд хүмүүс байгаа байх гэж бодож байна. Ер нь айгүй их байдаг. Тэгээд тэр хүмүүстэй зориуллаад ямар ч сан 7 өнөخت нэг удаа юм уу 2 удаа чамтаач чамгууч хийлж бодож байгаа. Нэг хэрэг туртаа гэж өгөөд штеп. Ямар хэрэг туртаа хүмүүс байдаг. Чи тэрний юм шүү. Хэрэг туртаа. Тий. Ер нь айгүй сонирхолтой байдаг. Би тэгээд нэмэдлэхэд эмзэг мэдрэмтийн хүмүүс бидний сансараа гэтээ би өөрөө жимсэн байх гэж сонсчихсан би тийм эмзэг мэдрэмтийн бол нэг биш юм шиг бэ нэлээ. Тэгээд энэ үртэл хамт байсан баярлаа. За тэгвэл дараагийнхаа 2 дахь дугаарыг хийх юм бол яг өөрийнхөө нэг басын явдал гэсэн 1 2 гээл явчих тий. Тий. Тэгээд анх удаа ярьсан болохоор гацалт төгтрэл зарим үгсээл тийм буруу хэлэх юм гарсан байх. Дараа дараачсаа хичээх болно. Хэрвээ ийм зүйл сонирхдаг хүмүүс байгаа бол тэ манаас уу гэдэг аа. Тэгээд
мэдээж гарчхан дээрээ яг төрлийн төчжин тий яг энэ төрлийн шүү. Дараагийн хэрэг бол бүр сонирхолтой хэрэг байна. Одоо нөгөө нэг дайм болж байгаа Украины бас Украинд болсон хэрэг байна. Тийм үү. Тэгвэл дараагийн хэрэг бас маргааш баг тал бичих бах тий. Тий. Гэтэ ер нь бол дуусах байга л та. Гэтэ баг дуус төгч байгаа. Аа зүг зүг. За өнөөдөр бид өртөө цугсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд өнөөдөр ингийн яриа 3 подкаст маань аим шиг яриа болсон явдал яриа болж өндөрлөж байна. Тэгээд дараагийнхаа дугаараар та бүхэндээ уулзцгаая. Та бүхэнд маань таалагдах юм уу? Таалагдахгүйсэн ч гэсэн лайк, subscribe, мөн коммент заавал оруулдаг гэж хүсэж байна. Баярлалаа. Баяртай.